Сайн байна уу? Лайвшнэр байна. Сүүлийн үед та байнга гадарч анхаарал төвлөрөлтөнд муудж байна уу? Эсвэл дархлаатай сулраад амархан өвдөд байгаа юм шигс? Ихэнх хүмүүс үнийг стресс, ажлын ачаалттай холбоотой гэж боддог. Гэхдээ ихэнх тохиолдолд эдгээр шинж тэмдгүүдийн цаана нэг л нийтлэг шалтгаан байдаг ба тэр нь витамины дутагдал юм. Тиймээс өнөөдрийн видеонд та яагаад бид витамин хэрэглэх ёстой вэ? Хизээ хэрхэн зөв хэрэглэх вэ? Мөн таны халаасанд байвал зохих 5 витамины талаар дэлгэрэнгүй мэдж авахлаа. Гэхдээ бичлэгээ эхлэхээс өмнө нэг зүйлийг сануулхад энэхүү бичлэг нь ямар нэгэн эмч мэргэжилтний заавар биш, харин миний өөртөө судалж, хэрэгжүүлж мэдж авсан мэдээлэл юм. Тиймээс та нэмэлт витамин хэрэглэхдээ заавал эмч, эмч зүйчээс зөвлөгөө авч өөрийн бид тохируулан хэрэглээрэй. За тэгэхээр бичлэгээ эхэлцгээе. Яагаад бид витамин хэрэглэх хэрэгтэй вэ? Орчин үеийн завгүй амьдралд бид хоол хүнсээрээ бүх амин дэм эрс үдсээ бүрэн авч чадахгүй болсон. Үүнээс болж дархлаас сулрах, байнгын ядралт үүсэх, сэтгэл санаа унах, арьс үс хурааших, нойр алдагдах, анхаарал төвлөрөлт муудах, булчин үе мөч өрөвдөх зэрэг олон сөрөг нөлөө илэрдэг. Ингээнээр хэлбэл витамин бол бидний биеийн түлш юм. Түлш дутагдвал машин явж чадахгүй. Удаа явбал эвдэрч эхэлдэгтэй адил витамин дутагдвал бие махбодын үйл ажиллагаа ажмаар доголдож эхэлдэг байна. Тэгвэл биеийнхээ түлш болох витаминыг сонгохдоо дараах 3 зүйлийг заавал анхаараарай. Нэгдүгээр, шимэгдэлт сайсах. Жишээ нь D витамин бол D3 хэлбэртэй байх. B12 витамин метил форм байх. Харин омега 3 бол EPA, DHA агуулмж өндөр байх нь хамгийн чухал. Хоёрдугаар, нэмэлт химийн найрлага бага байх. Хэрэв таны хэрэглэж буй витамин сахар, будагч байдс ихээр агуулсан байвал эргээд биед ашигтай биш, харин сөрөг нөлөө үзүүлэх магадлалтай. Гуравдугаар, баталгаажуулалттай үйлдвэрлэгч хэсэг. Лабораторийн шинжилгээнд орсон чанарын баталгаатай бүтээгдэхүүн хэсгийг заавал шалгах хэрэгтэй. Хямд витамин муу гэсэн үг биш, харин найрлал хамгийн чухал гэдгийг санаарай. Харин одоо танд витаминыг хизээ хэрхэн зөв уух ёстой талаар мэдээллийг хүргэе. Витаминыг зөв цагт уух нь үр дүн хэд дахин нэмэгдүүлэх нь судалгаагаар батлагдсан байна. Өглөө С витамин, B бүлгийн витаминыг хэрэглэвэл таны бүхэл өдрийн энерги, анхаарал, дархлаа нэмэгдэх боломжтой. Харин омега 3, D, E, K зэрэг тосон дуустдаг витаминуудыг өдрийн хоолтой хамтуул шимэгдэлт хамгийн сайн байдаг байна. Орой магний зарим тохиолдолд D витамин уух нь таны булчин суллаж, нойрыг сайжруулна. Гэхдээ хамгийн гол нь өдөр бүр тогтмол зөв тун гаргах нь чухал юм аа. Тэгвэл таны халаасанд байвал зохих 5 витамин юу вэ? Нэгдүгээр, витамин B3. Нарны гэрэл багтай өвлийн улиралд хамгийн их дутагддаг бөгөөд дархлаа, нойр, сэтгэл санааг дэмждэг байна. Судалгаагаар монголчуудын 80% нь D3 витамины дутагдaltaй байдг нь батлагдсан байна. Хоёрдугаарт, витамин С. Витамин С нь биеийг стрессээс хамгаалж дархлааг идэвхжүүлдэг хамгийн суур витамин юм. Мөн арьс, судасны эрүүл мэндэд чухал нөлөөтэй бөгөөд эсийн төвшинт хүчил төрөгчийн стрессээс хамгаалж өгдөг. Гуравдугаарт, омега 3. Омега 3 нь тарих, ой санамж, анхаарал төвлөрөлд шууд нөлөөлдөг чухал тосон хүчил юм. Мөн сэтгэл санааг докторжуулж зүрх судасны системийг хамгаалахад маш их тустай. Өдрийн хоолтой хамт уул шимэгдэлт хамгийн сайн байдаг байна шүү. Дөрөвдүгээр, витамин B бүлэг. B бүлгийн витаминууд стресс ядралтыг багасгаж, мэдрэлийн системийг дэмждэг гол витаминууд юм. Энерги, анхаарал төвлөрөлтийг нэмэгдүүлдэг учраас өглөө уухад хамгийн тохиромжтой. Тавдугаарт, магний. Магний нь булчин сулруулж, тайвшруулахад тусалдаг чухал эрдэс юм. Нойрны чанарыг сайжруулж, зүрхний хэмнэлийг тогтвортой байлгах гэж мөн тустай. Орой бол хамгийн сайн нөлөө үзүүлдэг байна. Харин одоо та бүхэндээ нэмэлтээр уужуулах витаминуудыг хүргэе. Хүмүүрийн биеийн онцлог өөр учраас зарим хүмүүст дараах нэмэлт витаминууд хэрэг болдог. Цайр, дархлаа, арьсны эрүүл мэндэд тустай. Пробиотик, гэзний флора дархлааны 70% нь энд байдаг. К2 витамин, D3-тай хамт хэрэглэвэл ясанд илүү сайн. Коллаген, арьс, үс, үе мөчний эрүүл мэндэд тустай. Гэх зэрэг олон витаминуудыг нэмэлтээр уух боломжтой байна. Бичлэгийнхээ төгсгөлд нэмэлт витамин уухдаа хүмүүсийн хамгийн их гаргадаг нийтлэг алдаануудыг товчхон дурдъя. Витамин уугаад 2-3 хоногт өөрчлөлт мэдэгдэхгүй бол шууд байлгах. Хэд олон төрлийн витамин давхардуулж замбрааг уух. Тосон дуустдаг витаминуудыг үлэн дээрээ уух. Өдөр алгасаж тогтмол биш үү? Мэдээж санч уух хамгийн гол дүрэн бол тогтмол, зөв цагтаа, зөв тонгаар уух юм. Хэрэв та дархлаа сайтай, энергиэр дүүрэн, анхаарал төвлөрөлттэй, орой 50 унддаг байхыг хүсэж байвал эдгээр 5 витаминыг халаасандаа заавал байлгаарай.
витамин D3, витамин C, омега 3, B бүлгийн витамин, магний. Бичлэгийнхээ эхэнд хэлсэнчлэн өнөөдрийн видеонд гарсан мэдээлэл бол мэрэгжлийн эмч мэрэгчлэлтний заавар биш зөвхөн миний бодит туршлага гэдгийг санаарай. Бичлэгээ дуустал хамт байсан баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр удахгүй уулзцгаая. Баяр таа.